дараагийн мэдээлэл хүргэе. Коронавирус илрээд байгаа иргэнийг Улаанбаатар суманд байрлах зоог жоо ажилчдын байр тусгаарлсан. Энэ талаар Дорногов аймгийн засаг дарга их төвшөнтэй уцаар холбогдож мэдээлэл авлаа. Аа, сайн байна уу та? Сайн байна уу? Би Зэрэг эмээ сайтаас ярьж байна. Аа, за. За, танаас уцаар мэдээлэл авч болох уу? Би бичиж байна. Аа, за. За, танай аймагт юу болж байна? Орох гар хөдөлгөөнийг ямар ч юусэн хаасан байдалтай байгаа мэн те? Тий, орох гар хөдөлгөөнийг ямар ч хаасан өглөө бид нар ч одоо 2 цагаас хойшд ажилласан. Тэгээд ямар ч техникийн хэлжинд Дорногов аймаг руу орж гарах хөдөлгөөнийг бол бүрэнгүйд хаасан. Аа. Одоо Дорногов аймгийн эмчлэн дээр 23 пост 100 гаруй одоо тагтаа хамтгаан эдгээр албан тушаалтнууд постн дээр ажиллаж байна. Аа, дээр нь бид бас нар дэргэдийг бас тайван байх, хариуцлагатай байх, маск одоо өөрийнхөө одоо ядан цэврийг сахин амгалах юм шиг төлөвлөлээ. Сурталхааны ажлууд гэсэн мэт боломж талбараар хийж байна. Дээр нь одоо бид нэр тусгаар дагсан байж байгаа Улаанбаатар сумын зөөгч улаан хар уулан дээр нэмэлт одоо цагдаа бол унтгай байдал мэрэгжлийн ялтын нэмэлт хүчлэлтийг бичгэсэн хамгаалтыг бас хийгээд явж байна. Яг одоо Дорногов аймгийн хэмжээнд дээр бид 89 хүн, бараг 90 хүн одоо бас тусгаарлагдсан байж байгаа. Зөөгч уудыг одоо үндсэндээ 22 иргэн, нөгөө Франц байгаа, Францд одоо 8 дуу гэдэг тусгаарлсан байж байгаа. Энэ анхны дуудлага нь өөрөө 8-нд халуураад байна гэдэг дуудлага өгсөн. Манай аймгийн нэгдсэн эмнэлэг, манай аймгийн цагдаагийн байгууллагын бас 8-нд очиод ингээд үндсэндээ тусгаарлагдсан байж байгаа. Энэ тусгаарлаад бид нар шинжилгээний хариуг нь явуулаад өнөөдөр одоо эрг гэсэн юм дуу асууч ирэнг гэж Богоноор хамт үлсэн хүмүүсийг одоо тусгаарлах ажлыг хийгээд дууссан байна. Тэгэхээр энэ Богоноор хамт үлсэн хүмүүсийн өөрийн одоо хэвчлэгчдийг бас ол шийдвэрлэж гэрчтэн одоо бас ажиллалт хийх тандалт хийх юм яаж гэдэг. Энэ тусгаарлагдсан 90 орчим хүн дотор халуурж байгаа шинж тэмдэгтэй хүн байна уу? Одоохондоо халуу байна. Тухайн Францын иргэний биеийн байдал юу нэмэрхүү байна? Эрүүл мэндийн яамнаас хүмүүс очиод аймгийн эмнэлэгт тусгаарлах юм уу эсвэл энэ хүсүүдэд авчрах юм болов? Энэ ерөөсөө анх тусгаарлсан газар нь аймгаас 70 км газар. Өөрөх нь одоо кемп гэдэг нь шүү дээ. Кемп дээр байга. Энэ хүн 7-ны өглөө 3 сарын 2-нд Орос улбаны улс Улаанбаатар хотын онгосоор ингэж ирсэн байж байгаа. Москва Улаанбаатар жигдээ онгосоор ирээд 2-нд орж ирээд Улаанбаатар хотын Баянгол зочд тул 5 хоносон байгаа. Тэгээд одоо юу гэвэл 6-ны өрөө одоо судал суугаад 7-ны өглөө 6:50 гэхэд одоо Дорногов дээр ирээд ямар нэгэн хүнтэй уулзахгүйгээр шууд өөрхийн тэмцээр явсан байж. Аа, за за, аймгийн төвлөрсөн. Тэгээд 7-ныхоо ороо халуураад 8-нд одоо бид нар халууны үнсээ шинжилгээнийхэн дээжийн халдвар судлалын үнсээ төлөвлөгөө явуулаад юм хүнийг үнсэндээ эмчтэй хамт тусгаарлах юм байна. Одоо биеийн байдал нь ямар хөө байгаа бол? Одоо биеийн байдал нь хэв юм байна гэж байна. А тиймээ одоо юу гэдгийг халдвар судлалын үнсээ зүгээс одоо ямар ч эмчлэр ирж байгаа. Ирээд хүсүүд рүү авч явах юм уу эсвэл аймгийн эмнэлэгт тусгаарлах? Аймгийн эмнэлэгт тусгаарлах боломж юу н байгаа юу? Бусад өвчнүүдийн яах вэ? Аймгийн эмнэлэгт тусгаарлах болох боломж байхгүй. Тэр өөрөө кемп нь өөрөө орчин үеийн шаардлагад нийцсэн өөрөө эмнэлэгтэй нэг кемп бай. А тэнд нь тусгаарлах юм байна тийм үү? Эмчилгээг өргөжлүүлэх юм байна тийм үү? Тусгаарлах юм. Ер нь 8 тусгаарлах шүү дээ. 8 халуураад байна гэхдээ тусгаарлах. Эмчилгээг бол кемп дээр нь хийх юм байна тийм үү? Тий. Кемп дээр нь одоо манай цагдаагийн байгууллага онцгой байдлын газар мэрэгжлийн ялтай газар хамгаалалтанд аваад ажиллаж байна. Одоо 90 орчим хүнийг аймгийн хаанаа тусгаарлалцсан байдалтай байгаа вэ? Зөвхөн чуу дээр 22 хүн. Дээр нь энэ дулаан уул гэдэг бас 25 км байдаг өөрсдийн кемпээс 25 км гэдэг бас кемп. Энд 37 хүн байж байгаа. Бас Дорногов аймгаас 70 км байдаг. Дээр нь одоо яг тийм богоонд энэ хүн бол дангаараа өөрөө нэг хүн дангаараа ирсэн байгаа. Хажуудлын өдөр бүхэнд бас 28 хүний хоёрын зам үүдэд
26-ын аймгийн эрх сурвалж үйлчлэлийн төвдөөр тусгаарлах юм байна. Ажиллах хийгээд байж байна. Одоо өөртөө нь бол ойрхон байсан хүмүүсийг бүгдийг нь олчихсан гэсэн үг үү? Бүгдийг нь олоод бүгдийг нь тусгаарлах арга хэмжээ аваад явж байна. За, мэдээлгсэн танд баярлалаа. За, баярлалаа. Франц иргэнтэй хамт нэг онгоцоор зэрэгцээ суудалд зорчиж ирсэн Англи улсын 67 настай иргэн Увс аймагт очсон байна. Улаанбаатар дээд 5-ны өдөр Улаангов хотод очсон байна. Тэрээр гэрэл зурагчин бөгөөд тухайн ажлаа хийж явсан байгааг хэлсэн байна. За, Францын иргэнтэй хамт зорчиж ирсэн Англи улсын иргэн Увс аймагт тусгаарлагдлаа гэдэг ийм мэдээлэл байна. Тэр иргэн одоо хизээ танай аймагт очсон бэ? Биеийн байдал нь ямархуу байгаа вэ? Мэдээлэл өгөөч та. За. Англи улсын иргэн Энтони Дерек гэдэг хүн юм байна. 53 онд төрсөн 67 настай энэ хүн Францын нөгөөт иргэнтэй нэг суудалд зэрэгцээ суудалд сууж ирсэн юм байна. Тэгээд Улаанбаатараас бидний танай аймаг руу тийм хүн явсан сураг байна гэдэг мэдээ аваад тэгээд тэр хүнийг судалсан. Бидний үндсэндээ бүх судалгаагаа хийгээд одоо тэр хүн лөө шуурхай групп гаргачаад байж байна. Тэр хүн одоо хээр байгаа юм байна. Ус аймгийн бүх мөрөн сумын нутаг тэгээ хар алтад багийн ямаа гэдэг газар одоо тусгаарлачаад байж байна биднэр. За тэр хүн бол зург авдаг, байгалийн зург авдаг, ангийн ан амьтны зург авдаг хүн юм байна. Тэгээд Улаанбаатараас 3 сарын 5-ны Айра Монголын онгоцоор Улаанбаатараас Баярлыг ороод Баянсгийгээс Улаан гонд ирсэн. Тэгээд тогоочтойгоо, жолоочтойгоо ийм орчуулагчтойгоо ийм хүн ирсэн юм байна. Тэгээд энэ дээрээс нэг жолоочтой дөрвөлээ зураг аваад ингээд хөтөөд 4 хоног явсан. За тэнд бол байгаль хамгаалагчийн хажууд тусгай гэр бариулаад ингээд гарсан зураг байсан гэж ярьж байна. Тэгээд бид нь бол бүгдийн тусгаарлаа тэгээд явсан газруудын бас одоо зураглан хийчихэд байж. Тухайн иргэний биеийн байдал ямархуу байгаа юм бол биеийн байдал одоогоор бол твийн байна. Бидний асуудал холбоотой байгаад холбоо барьж байгаа бидний тэгээд тэр учир 4 хоног байсан газар нь буцааж хөдөө аваачаад тусгаарлыг гэж явуулж байна. Одоогоор бол биеийн байдал нь хэвэн байна. Аймгийн хэмжээнд ямар арга хэмжээ авч ажиллаж байна? Яг энэ нөхцөл байдлаар. Энэ одоо үндсэндээ гамшиг гөрмөр л явж байна дээ. Одоо тэгээд бид нь бүх одоо хонс нэг Улаангомд нэг хонс юм байна, хоёр дэлгүүрээр орсон юм байна, нэг эстранаар орсон юм байна. Тэр бүх одоо газар уулцсан бүх хүмүүсийн тодруулж байна. Хамт онгоцоор ирсэн Баян улсын 29 зорчигч, Усын 24 зорчигч байна. Тэр зорчигчнүүдийн бүгдийг нь одоо гэр гэртээ тусгаарлалгээд холдоо бариад явж байна. Ер нь нийт хичнээн хүнтэй уулзсан байна? Ер нь бол нэг 50 орчим хүнтэй уулзсан байна одоо. 50 хүнийг бүгдийг нь олцсон уу? Бидний тэр нь бол бараг тодорхой байна. Тэднээсээ бид нар одоо бидний нэг цагийн өмнө мэдээлэл авсан. Тэгээд ямар ч байсан тэр хүмүүстэй нь холбоогоо бүх мэдээллийг одоо Монгол даяар тэр хүмүүстэй яагаад аймагт ороч ирэхгүй дэглэмийг тогтоочлаа. Аймгийн хэмжээнд одоо орох гарах хөдөлгөөнийг хаацсан гэсэн үг үү те? Бүгдийг хаацсан. Тэгээ бүгдийг хаачих. За, баярлалаа мэдээлсэн танд. Худалдаа үйлчилгээ бүх юм хаацсан байна. Захуудаа бас хаацсан юм уу те? Юу гэнэ? Захуудаа бас хаацсан юм уу? Барааны цахаа хаачлаа. За, баярлалаа танд. За, Франц улсын иргэнтэй хамт нэг одоо суудалд зэрэгцээ сууж явсан Англи улсын иргэн 67 настай хүн бол одоо Увс аймгийн Бүх Мөрөн суманд байгаа гэдэг ийм мэдээллийг цагийн өмнө аймгийн онцгой комисс аваад тухайн иргэн лүү бол одоо эмч мэрэгчлэнүүд бол явсан тусгаарлах арга хэмжээг авч ажиллаж байгаа гэсэн ийм мэдээллийг өглөө одоогийн байдлаар сิจгтээ тохиолдол бүртгэгдээгүй Увс аймгаас орж гарах хөдөлгөөнийг хаачихсан ийм байдалтай байгаа гэсэн ийм мэдээллийг Увс аймгийн засаг дарга, онцгой комиссийн дарга Бат цайхан өглөө мэдээллийг зэрэг шууд амжилт үзүүлэлээ анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.